Зөвлөмж 19. Компани гүйцэтгэлээ дүгнэх чиглэл. Ихэнх компаниуд компанийхаа ажлын үр дүн буюу гүйцэтгэлийг хийсэн ажлаар нь үнэлдэг. Жишээ нь ийм бүтээгдэхүүн нэвтрүүлээ, ийм салбар нээлээ, ийм борлуулалт хийлээ, ийм ашиг гаргалаа гэж үнэлдэг. Гэхдээ гүйцэтгэл гэдэг үгний цаана дараах зүйлүүдээр төлөөлж ойлгоно. Инновац, ашигт ажиллагаа, бүтээмж, чанар, үр дүнтэй байдал, үр ашигтай байдал, хүчин чадлын ашиглалт, QWL. Компани дээр хүчин зүйлүүд нь ямар түвшинд байна вэ гэдгийг үнэлэх нь гүйцэтгэлээ хідэн талаас нь зөв харж үнэлэхэд тусалдаг. Энэхүү хүчин зүйлсийн хувьд гүйцэтгэлийн үнэлгээний ямар зорилго тавьж, уг тавьсан зорилгоо ямар үзүүлэлтээр хэмжих вэ? Энэ зорилгод ямар нэгж ажилтан хамааралтай вэ? Уг ажилтан нэгж маань ямар ажлыг хизэнээс хизэний хооронд хийж гүйцэтгэж санаачилсанаар энэхүү зорилгоудаа хангах вэ гэдэг байдлаар асуултанд хариулж гүйцэтгэлийн үзүүлэлтээ гаргах нь зүйтэй байдаг. Инновац гэдэг нь креатив биш. Креатив бол задгай сэтгэх. Харин инновац гэдэг нь шин санал санаачлагыг хэрэгжүүлэх явдал юм. Үйлдвэрн жилд хэдэн бүтээгдэхүүн гарах гэж оролдсон бол креатив харин яг гаргасан нь инновац болно. Ашигт ажиллагаа. Ашигт ажиллагааны хувьд ямар зорилго тавиад гүйцэтгэлээ хэрхэн үнэлэх вэ гэдгийг борлуулалтын орлогоор, ашгаар, эсвэл үр ашгийн маржинаар гэх мэт олон үзүүлэлтүүдээр үнэлж болно. Бүтээмжийн хувьд ажилтны бүтээмж, тоног төхөөрөмжийн хувьд бүтээмжтэй байх зэргийг ойлгож болно. Бүтээмжтэй байна гэвэл гүйцэтгэлтэй байна гэсэн үг. Ашигт ажиллагаатай байна гэвэл мөн адил гүйцэтгэлтэй байна гэсэн үг. Ашигт инновацлог буюу хийсэн зүйлтэй байвал мөн л адил гүйцэтгэлтэй байна гэж үзнэ. Мөн хийж байгаа зүйл нь чанартай байх хэрэгтэй. Хамгийн их ялгаа гаргадаг зүйлс нь үр дүнтэй байдал ба үр ашигтай байдал. Үүний компаниуд ялгаж ойлгодоггүй. Үр ашигтай байдлын хувьд адилхан нөөц боломж, хүчин чадалтай боловч бүтээмж өндөр байхыг хэлнэ. Бүтээмж өндөр байвал үр ашиг сайн, бүтээмж бага байвал үр ашиг муутай гэх зэргээр ярихна. Жишээ нь адилхан тоног төхөөрөмжтэй, адилхан хүний нөөцтэй хоёр компани нэг нь 30% илүү бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа бол үр ашиг сайтай компани байна гэсэн үг. Харин 30% бага бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн компаниг үр ашиг багатай гэж үзнэ. Үр ашигтай байх гэдэг нь юмаа зөв хийх, үр дүнтэй байх гэдэг нь зөв юмаа хийх гэж бас ойлгож болно. Маш олон ажил хийлээгээд сайн гэсэн үг биш, нэг юмаа бүтээмжтэй, үр дүнтэй хийх нь сайн юм байна. Хүчин чадал. Хүчин чадлын хувьд үйлдвэрлэл хийдэг компани илүү тод гарч ирдэг. Тоног төхөөрөмжийн хүчин чадал гэсэн үг. Жишээ нь компаниуд тоног төхөөрөмж сонгож авахдаа маш өндөр үзүүлэлттэй, маш сайн хүчин чадалтайг нь судалж авдаг ч гэсэн тухайн тоног төхөөрөмжийнхөө үзүүлэлтийг тултал нь ашиглаж чаддаггүй байна. Үүнтэй адил хүний нөөцийн хүчин чадалч гэж бас байдаг. Маш өндөр ур чадвартай, мэдлэг боловсролтой ажилтнуудтай байлаа гээд тэр ажилтнуудаараа өдөр тутмын ажил гүйцэтгүүлээд тухайн компани тухайн жилд нь хийж гүйцэтгэсэн онцлог зүйлс байхгүй байх юм бол бас л хүний хүчин чадлаа ашиглаж чадахгүй байна гэсэн үг. QWL гэдэг нь ажилтны сэтгэл ханамж буюу ажилдаа яарах, ажлаа хурдан дуусгах гэх зэрэг зүйлийг багтаадаг. Энэ хүчин зүйл өндөртэй байвал эргээд бүтээмж өндөр байдаг. Сэтгэл ханамжгүй ажилтан 7 хоногт хийх ажлыг 70 хоногт хийх магадaltaй. Мөн ажлаасаа гарах гэж байгаа ажилтны гараас нь юм гардаггүй шүү дээ. QWL үзүүлэлт өндөр үнэлгээтэй байвал компаний бүтээмж өндөртэй байдаг.